Хоёр асуулт байна. Нэгдүгээрт хөгжлийн бэрхшээлт иргэдийн асуудлыг хариуцсан агентлагийн даргаыг бол хөгжлийн бэрхшээлтээ бас иргэнээр толгойлуулах гэсэн засгийн газрын бодлого байгаа юм шиг байна. За энэ ч утгаараа агентлагийн даргад тавигдж байгаа шаардлагыг буюу төрийн албанд 8 жил одоо ажилласан байх, тэр дундроо удирдах албан тушаалд ажилласан байх гэдэг шаардлагыг нь хангасан хад бэрхшээлтэй байгаа учраас энэ шаардлагыг багасгах гэж байна. За энэ зарчмын нь бол би дэмжиж байгаа. Тэгхтээ биш үү? Энийг хийхдээ төрийн албаны хувьд өөрчлөлт оруулад төрийн албаны бүх удирдах албан тушаалд тавигддаг нөгөө шаардлагыг хоёр дахин багасгахад оруулад ирж байгаа нь энэ зарчим нь буруу байна. Одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд л өөрчлөлт оруулаад яг тэр тухайн агентлихийн дарга тавих шаардлагаа л багасгачихлаа та. А тэрнээс шинж бүх Монгол төрийн удирдах албан тушаалд тавигдж байгаа шаардлагыг энэ нэг агентлихийн дарга тавих гэж бүхэлд нь бууруулж байгаа зарчим бол бий болохгүй байна гэж үзэж. Яагаад тэгэхээр энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэдэг ойлголт чинь өргөн болцсон. БЦ вирустэй байх, дүр зуурд одоо групт орох гэн чинь өргөн хүрээтэй болцсон шүү. Зэрэгээс амар. Тэр байтугай одоо нэг аймгийн нэг сумын хүн амын талан дахир тутугийн хутлаа дүгэлт гаргуулж групп авж байгаа асуудал гарсан шүү дээ. Тэгэхээр эн чинь нөгөө хутлаа дүгэлт гаргадаг, хутлаа энэ даатгалын сангаас тэтгэмж авдаг, хутлаа групп тогтоодог. Ийм юм аа би зөвцөлч чадаагүй байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээд нэг хутлаа эмнэлгийн тодорхойлт аваад агентлагийн дарга төрийн нарийн өндөр албан тушаалд тавигдах нөгөө шаардлага төрөөгөө нөхдөд нэг эмнэлгийн анкета эмчийн бичиг аваад тэрээ шаардлага хангаагүй ажилласан жилд төрөхгүй баахан хүмүүс томилогддог ийм цонх болчих үү дээ. Тэгээ эн чин бас өвчин зовлонтой би нөгөө өөр утга яж байгаа. Энд удирдах ажил хийх гэж байгаа хүн чинь эрүү сар бол хүн шүү дээ. Ачаалт авах чадвар واخгүй. Энэ логик нь би ерөөсөө ойлгохгүй байна. Ачаал даах чадвар толгойн эрүү сар болох хэрэгтэй шүү дээ. Мэдрэл муутай биш. Эсвэл энэ одоо төрийг одоо ер нь юу гэж бодоод байгаа юм? Хоёр дахь асуулт нь энэ хүүхэд гэр бүл залуучуудын асуудал эрхэлсэн агентлагийг залуучууд гэдгийг гаргаад хүүхэд гэр бүл хамгааллын агентлаг болгож байгаа юм байна. А залуучуудын болохоор залуучуудын хөгжлийн төв болгочихж байгаа юм байна. Тэгээ энэ нэг агентлагийг дахиад хоёр өнгөд хуваагаад явж байгааг утга ёс яг юу байгаа юм бол? Одоо сонгуулийн жил үндсэндээ нэг жилэл дутуу шүү дээ. Тэгээ нэг жилийн дутуу байж байгаа чинь бүтцийн өөрчлөлт хийгээд дахиад хаяг усын солиод хүмүүсийн салгаал хоёр дарга болгоод энэ ямар одоо бодлого зорилгоор ингэж одоо ганц сонгууль болох гэж юм дахиад бүтцийн өөрчлөлт энэ байгууллага дээр хийх гэдэг юм болоо. А ер нь залуучуудын хөгжлийн төвөөс илүү ахмадуудын хөгжлийн төв шаардлагатай болцсон юм байна лээ. Сая хүний эрхийн комиссийн тайлан илтгэлийг бид хэлдсэн. Хамгийн сэтгэл санааны асуудалд орж одоо ганцаардж байгаа хоорондоо асуудлаа ярилцах юм дутагдж байгаа асуудал бол энэ ахмадууд дээр маань одоо бий болцсон юм байна лээ. За хөлөө нэг байгуулсан сайд бурхан төв харуулна. За энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. За ер нь яг бид нэр илүү их оролцоог хангасан улс болоо, илүү их оролцоог хангасан нийгэм болоё гэдэг юм бол төр өөрөө энүүнээс манлайлахгүй бол болохгүй байгаа юм аа. Одоо нийтдээ манай төрийн албанд улс дайраа 100 гаруй мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаа ч гэсэн те манай төрийн албанд нэг 4800 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүн ажилладаг. Үүнээс 87% нь төрийн үйлчлэгээний албан тушаалд ажиллаж байгаа. Төрийн захиргааны албан тушаалд өнөөдөр удирдах албанд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн энэ 0.5% нь л байгаа. За ингээд бид нар хэдийгээр манай яам төрийн албаны зөвлөлтөд хамтраад шалгалт өгөх болцол журамд
энэ хөгжлийн бэрхшээлтэй хүний талаар зохицуулт байхгүй байсныг нь өөрчлөллөө. Шалгалт авах байрыг нь хүртээмжтэй болох, төрийн албаны нөөцөөс хөгжлийн бэрхшээлтэй хүнийг нэн тэргүнд нөхөхийн зарчмыг баримтлах гэдэг эдгээр зүйлүүд дээр нь ажиллаж байгаа ч гэсэн үнийг хэлэхэд хөгжлийн бэрхшээлтэй иргэд төрийн албаны энэ одоо өндөр босхийг даваад дээрэс нэмээд өндөр босхоос дээшгээ хөгжин дэвшиж одоо юу яхад бол энэ мэрэж зарчмаар ахихад их амаргүй өндөр шалгууртай. Энэ бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд битий хэл одоо сумдад дорн утагт гэдэг жахад шалгуурын хангах төрийн албаа авч олдохгүй байна гэд манай дээр маш одоо энэ төрийн албаны олон салбаруудад албан тушаалууд нь өндөр хоосон байж байгаа. 2022 он гэж яхад төрийн албаны ерөнхий шалгалтанд хөгжлийн бэрхшээлтэй 3 хүн л оролцсон. 3 хүн л оролцсон. Тэгэхээр ийм байгаад байгаа учраас бид нэр төр өөрөө ийм хатуу шалгуурыг тавьчаад ажлын байрууд нь ч гэсэн хүртээмжтэй биш байчаад тэгснээ хувийн хөвшлиг болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажилуулсангүй гэж торгоод байна гэдэг бол бас их учир дутагдaltaй юм аа. Тэгээ оролцоог хангасан нийгмийг бий болгоё гэдэг утгаараа улс өөрөө өнөөнийг төр засаг өөрсдөө энүүн дээр манлаалье гэж энэ удаагийн хуулинд өнөөдөр өөрчлөлт оруулж орж ирж байгаа. За мэдээж таны хэлж байгаагаар бүр энэ одоо үүрэг хариуцлагыг хүлээх эрүүл мэндийн хувьд ч байдаг юм уу? Энэ боломжгүй байх юм бол тэрүүн дээр нь бол одоо төрийн албаны тухай хуулиараа дүгнэлтүүд нь бол гараад бол явах хаа гэж бодож байна. За ийм ч учраас бид нар бас хөгжлийн бэрхшээлтэй энэ ганцхан агентлаг тус зориуллагдаж гаргасан шийдвэр бас биш шүү. Энэ манай төрийн албаны тухай хуулийн дагуу төрийн албаны шалгуур маань бас нэлээдгүй өндөр. Тэгэхээр энүүн дээр зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ахин дэвших энэ боломжийг нь хоёр дахин хөнгөн болгож өгөөл гэдэг ийм нэгдүгээр шалгуур үзүүлэлтүүд орж ирж байгаа. За энүүнд нь манай хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн агентлаг маань ч гэсэндээ хөгжлийн бэрхшээлтэй иргэн бас удирдаасаа гэж би ч хувийн хувьд үзэж гэн Монгол Улсын ерөнхий сайд ч гэсэндээ энэ нэг оролцоог хангасан нийгмийг бий болохын төлөө төр засаг үнээс эхэлье гэдгийг бас тавьж байгаа маа. За хоёр дахь нь хүүхэд гэр бүл залуучуудын хөгжлийн агентлаг гэж байсан. За үүндээ нэг 2-3 асуудал үүсэж байгаа. За нэгдүгürt манай эмэгтэйчүүд ахмадуудын маань хувьд тэгвэл хэрвээ ингэж сегментэлж байгаа бол биднэрт яах юм бэ гэдэг асуулт. За өнөөдөр эмэгтэйчүүд залуучууд руу хурж ажиллахад бид нэр эмэгтэйчүүд ахмадууд руу хурж ажиллахад бид нэр төрийн бас байгууллагуудаар бодлого манай яам гаргаад төрийн бас байгууллагуудаар дамжуулж энэ үйлчлэгээ одоо иргэдэд сегментэд хурж очиж ажиллахыг хийж байгаа. За яг үүнтэй адилхан залуучууд руу бид нар бас хурж ажиллаж болох юм аа. Залуучууд руу чиглэсэн өнөөдөр хууль маань батлагдаад бас энэ агентлагаар дамжуулж бас нэлээдгүй ажлуудыг бас бид нар бас хийсэн. Гэхдээ цаашдаа энүүнийг хэд хэдэн байдлаар хийж болох юм байна. Энэ төвүүд гэдэг нь энэ хөрөг шинэ нөгөө аймаг орн нутгуудад энэ хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор энэ агентлагийн хэлцүүдээр дамжуулаад залуучуудын төвүүд гэж байгуулагдсан. За зарим нь энэ манай гэр бүл хөг төвшлийн газрын нэг өрөөнд үйл ажиллагаа явуулж байгаа. За зарим нь өөр нэгэн байртай бас байгаа. За энүүнийг аймаг орн нутагт аймгийн засаг дарга, дүүргийн засаг дарга залуучуудын энэ хөгжлийн орн нутагдах зөвлөлийн даргаар ажилладаг. За эсвэл энэ орн нутаг өөрөө энэ бүтцийг аваад өргөжлүүлээд авчирч болох юм аа. Бид нар бол энэ агентлагаараа дамжуулаад энэ хуулийн хүрээнд ямар ч үсэн эхлэгийг нь бас гайгүй тавь. За, төгөмдийн дор чандаг шүү.